Орамент ойлголцох нэг хором буюу нэг хором уура төвчэй гэдэг хөтөлбөрийг явуулж байгаа. Зарим хүмүүс яг нэг хором уура төвчэй тэрнээс хойш уура төвчих байгаа учраас жижиг хужиг асуудлууд энэ тэд гарч ах шиг байна. Харин манай нэвтрүүлэг нэг хормын төдийд инээлэхэд та мөнгөтэй болоод гарна. Ингээд нэг хором уура төвчгээс илүү нэг хором инээдэд төвч хэцүү гэдгийг батсан хоёр эрхмийг тайлсан өрий жүжигчин Баяр Магна. Жүжигчин Баттымур. За, өнөөдрийн сэтгэл санаа ямар байна? Маш өндөр байна. Таны үс ургаа та жоохон боролцсон байна. Аха, за тэгээд урд урдын оролцогчосоо илүү бас иний төрх сайхан оролцогч нар орох байх гэж найдаж байна. За, за би инехэд бэлэн, та бүхэн инехэд бэлэн үү? Ингээд хоёр эхмигээ суудлаа суугыг өрч байна. Яг одоо миний урдаас манай нэвтрүүлгийн хамгийн чухал гурван зүйл хараа сууж байна. Энэ бол жүжигчин Баяр Магна, мөнгөтэй сейф, жүжигчин Баттымур. За би нэвтрүүлэг эхлэхээс өмнө дандаа нэг зүйлийг хэлдэг. Нэвтрүүлгийн үзэгчд маань мэдчихэж байгаа. Харин гэхдээ өнөөдөр дөнгөж үзэж байгаа хүмүүст дахиад зориулаад хэлэхэд бид нар эхний 1 минутанд хоёр жүжигчийн маань инээлгэж чадвал 100,000, хоёр дахь минутанд инээлгэж чадвал 300,000, дараагийн 3 дахь минутанд инээлгэж чадвал 500,000, 4 дахь минутанд инээлгэж чадвал 1 сая төгрөг, 5 дахь минутанд инээлгэж чадах юм бол 3 сая төгрөгтэй гэрте арих болно. Ингээд нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Би нүгийг баян хилдэг, ногоон төвчлөрийг дарсан тохиолдолд цаг явж эхлэнэ. Оролцогч маань хоёр жүжигчдийг маань мушинцуулах төдийд л улаан конап дарагдаж цаг зогсож оролцогч мөнгөтэй болох боломжтой болно. Ингээд шоуга эхлүүлцгээе. 3 сая нээж шоу нэвтрүүлгийн тайлснаа Баяр Баясгалан. За ямар гоё нэртэй юм бэ? За сайн байцгаана уу? Наа Баяр Баясгалан гэдэг. Өөр арай зүгээр энд орж ирэхэд нэрээ сольсон юм биш үү? Гүүгүү. Гүү шүү, стати байхгүй шүү. Яг жигтэй ярьж байна тий. Тийм, миний их саяснаар бүр мөнх баясгалангийн Баяр Баясгалан гэдэг намайг. Өө, ямар гоё. Тий, огн дэр маань тий. Аа, мөнх баясгалан гэж айл нөгөө хотлоо хотлоо. Биш. За, тий Баяр Баясгалан бид бүхэнд Баяр Баясгалан бэлгэлээч. За. Минут ойлцоо. За, ингээд Баяр Баясгалан мэдрүүлэх 1 минут эхэллээ. Ига Орос Монгол хятад гурав ингээд Америкт явж байгаа баригдчихдаг байхгүй гурвлаа тагнуулын ажиллаар явж байгаад. Тэгээд эхлээд ингээд Оросыг ин Америкчууд шалгадаг байхгүй. Тэгээд ингээд тохор зөвхөлдөг байхгүй. Тэсэн чинь нөгөө за би хэлээ үнэлчдэг байхгүй. Тэсэн чинь дараа нь хятадыг шалгадаг байхгүй. Хятадыг шалгасан чинь тохор зөвхөлсөн чинь хэлдэггүй. Тэгсэн чинь ингээд хумс руу ингээд хатаас ингээд чигдэг байхгүй. Тэсэн чинь хэлжтэй. За би хэлээ хэлждэг байхгүй. Тэгсэн чинь дараа нь монголыг шалгадаг байхгүй. Монгол ингээд тоогоор зөвхөлөө хэлдэггүй. Ингээд хатаас руу ингээд шалгаа хэлдэггүй байхгүй. Тэгээ бүр ингээд усаар дөрүүлээ бас хэлдэггүй. Тэгсэн чинь ямар гүргэр гарваа. Наадхаа юу ч камер л үчиг. Тэгээ чи юу сонсчээ заяа камер асаагаа сонсчээ байнга сонсчээ гэлдэгдэг байхгүй. Тэгсэн чинь л манаа нэг ингээд шалгаж яаг гэлдэв. Тэгсэн чинь л манаа ингээд үсээ цулгац. Ингээд хан мөрөгчээд байхгүй. Маа. Ингээд мөрөгчээд байхгүй. Ой ямар сони бай наадхаа микэн асаа наачиг амь орлоо гэж. Сарач! Тэгээд зүтгэв. Юу гэдэг нь ойлгохгүй байж байгаа санааж гэдгийг ойлгол. Энийг хэдч яг 60 секунд таарлаа тий. За санаач гэсэн биз тий. Тий санаач гэ орлоо тэгээ мөргөөдөх. Тий тий наадхаа чинь эмоцонд өгтлөгдөд үгчээ ойлгоцгоо. Юу гэхээр салаач гэрнэ. За тэгэхээр баан тайзан дээр хүрэлцэн ирсэн маш их баярлаа. Бид чамд өргөж нээлттэй явах болно. За нэвтрүүлэгт орч гараад ирлээ. Тэгээд айгүйх сандарлаа. Тэгтээ яг үгээ жоохон тод хэлсэн байсан бол бас гайгүй л ах юм байна. За тэгээд тэгтээ дараа дахиж ирнэ. Нэвтрүүлгийн ивент тгэгч
Олонд банк. 3 сая нэг шоу нэвтрүүлэг үргэлжилж байна. Тайснаа Очир Баатар. За сайн байна уу? Та бүхэн сайн байна уу? Сайхан орж байна уу? Оо сайхан орсон. За Очир Баатар ямар үзүүлэлт үзүүлэх гэж байна? Оо өөр тохиолдол ядлаадсан юм да. За хэвээ нэг инээдтэй юм бахан бай тээ. За Дорногов аймгаас ирсэн үү? Тэгээ Дорногов айргийн Айрг сум. Тий, айрг сум. Цагаа ихсэлэх үү? Ихлүүлээ. Амжилт хүсье. Амжилт хүсье. Цаг явлаа. Аа би гад атуусанд ороод явж ирсэн. Аугаа минь уурсгцсан. Тэгэл хоёлаа явжсэн чинь гинт агу араас нь гар орж байлаа. Агу зүүтнийхэн нэг нь оролдоод байна. Энэ одоо яах гэдэг юм бэ? Гинт үгүй юу хэлээ нэр энэ чаа. Тэгэл арсан ах энэ чи юу болж байна гэдэг харсан чинь нөгөө Ой лоо ачнаа гэдэг тоггүй. Тэгээд ямар юм санаж байна. Нэг л нөө бэр гоох гээд очлоо. Яг нөө дуулдаг, гуйдаг нөө уучдаг нэг нөхрөө дагуулаад. Нөө чад хотоотой яриа суужсэн чинь. Танилцаа суужсэн чинь. Тэгээд нөө урч яадаг лээ. Яс бэ магнаха. Өөр юм ярьжсэн. Тэгээд нөгөө гурав чи яадаг билээ гинэ. Би та хоёрыг зааж өгсөн болол гэж бодлоо. Өөрө сандраа тэрэн тэгээ. Сандраараа 100 мянга төгрөг очичлоо. Одоо 100 мянга төгрөг аваад гэртээ харьж болно. Эсвэл л. Аваа аваа. Авч авч. Мууч. 100 мянга төгрөгөн дээр арай барахгүй юм шиг байна. А явахгүй юм байна. Яга явахгүй юм. Өөр бэлцээ байгаа юм. Мөн байгаад та энэ тэнд нь ороод шүү. Энэ тэнд нь ороод. Чи сандрал дагав юу? Тайвнаас сандраад байгаа юм. Яа болно. Болё болё. Тэр болё. Энэ зөвхөн юм. Оо ба. Аа түү өөрийнхөө бэлдэж ирсэн хамгийн гайхалтай гэдэг нэг үзүүлбэрээ бас бид нар зүгээр үзүүлж болох уу? А 100 бол авцсан. 100 илв биш ээ үзүүлбэрээ. Үнгэр садарсан байгаа байх 100 мянган нөгөө өг. За. Сайн бид нар ингээд юм хийсэн чинь нэг хүүхэд тэгжээ. Аймар сандарч байна. За одоо нэг яа тайван сандар яа гэж. Тэгээд өнөө дөрөвдсөн. За баларх байж. Зүүнтэй зогсчих. Энд дээр яваа. За ер нь жаахан татдаг үү. Цомэн. Тэгээ нөгөө гурав чи яалаа гинэ. Өөрөө цог явж байгаа юм шүү дээ. Адам сүлдө татаж унах гэж шүү дээ удаан байвал. Имлэг дуудах хэмжээнд ирэх гэж шүү дээ. За би өнөөдөр өгөх юм шиг байна. Дараагийн хин гялзуулаа. Нэвтрүүлгийн ивент төгсч Mobicom хүлээлтээс илүү. За өнөөдөр бас манай хоёр жоохон төмөр нүрэ харуулж шүү. Би байсан бол бас инээчгэр хит хит хот хот хийч гэрмэл байж шүү. Ачаа уу яхаа араас нь даг цараад байгаа. Хитэр шиг царайг нь хараад байгаа. Нүд сэтгэлийн төлөв нэх гой гой нүдтэй хүмүүс их болж ирж байгаа шүү. Тэгвэл одоо яах вэ те? Гү чи хэрвээ нэр Сомор бол миний оронд ч юм уу Батагийн оронд суугаад юм урдаа сараад наа киноф дарах чи юу юм бах үү? Нэр тэгж болно шүү дээ болох юм болов. Киноф дарах юу юм байх нь уу? За тэгж болно бол надад хий солигдох юм. Өө би солигдтий тэгвэл. Хойло солигдох уу? Хойло солигдтий. За. За тэгээ. За тун хариуцлагатай үргээ яг ийшээ шилжүүлж гин. За. За энэ хоёр маань солигдоод унлаа. Тэгж яг дараа нь би бас солигдж үзье л да. За ямар байх нь харъя. За хүний халуун суул дээр сэрвэч. За манай багтаа чалуу мөхстэй шүү.
Их халах хүн дээ. Чи ацтай юм дээ. Ямар хүний судалтаас очоо. Байш бол байнга л халуун байдаг шүү дээ. Хүүтэн байж муухай шүү дээ. Хүүтэн байж муухай шүү дээ. За баярлалаа. Ингээ манай дараагийн өчи наа дарах юм аа мэдчихэж байгаа юм уу? За ястай надгаж яриа. А ногоон дээр нь дараад цагаа явуулна. Улаан дээр нь зогсоон тий. Тий. За окей. Нэ за хоёр хүн дөрвөр ойлгоц өгөх юм аа тий. За. Баярлалаа манай дараагийн оролцогч Сэлэнг аймгаас оролцож байгаа Наран Туяг тайсны аварий. Наран Туяг. Сайн байна уу? Их юм дээр үзвэжтэй. Сайн байна уу? За, сайн байна уу? За, та бүхэндээ энэ өдрийн амар амгалан айлтгая. За, тэгээд энэ хүү сайхан тайзан дээр зогсоод Монголын нэрт сайхан хошуурлын жүжигчтэй амдаар нөргөөр нарж байгаадаа маш их баяртай байна. За, тэгээд айгүй тайм жоохон сандраад байна тий. Оо, тайм бай, тайм. Орж ирсэн хүмүүс ер нь сандраад үгээ идэл юм ажилт. Бүгдээ жоохон айцын нөргөөд үгүй тий. Тэгээ одоо миний ярих юм болохоор би ингээд хүүхэд наснаасаа анхуулаад хүүхэн болоод хүүхэд гаргаснаа яриад ингээд шаттаралтай явах шүү. За. За. За альтээс их чи би канапа дарах уу? За, батан сайн уу? Оо, сайн байна. Сайхан аварч байна гэж. Сайхан аварч байна. Эхлэв үү? За, эхлэе. За, эхлэе. Таарын яса муухан ард тэмдэж байгаа хэрэг гарч ирсэн. За, эхлэе. Жуумцх төдийд мөнгөтэй болчиход байна шүү дээ энэ чинь хүмүүс. За, эхлэе шүү амжилт хүсье. Гэтэ хэцүү юм байна. Оо чи яагаад явдгүй юм бэ? Дээр бол удноо. Удноо. Энд айгүй яагаад тэгээ дээшээ гарсан дээр бас яагаад шүү дээ. За би 10 жил дахтаа манай инг улс төрийн дууны инхийн тагтаа хамтлаг гэж байсан. Тэгээ би тэрийг дуулдаг байсан. Тэгээ нэг удаа манай ээжийн ажлын газрыг усууд ирээд за энэ найдын их чи охин ёстой нэг хөөргөнд дуулдаа шүү. Минийхүү дуулах чамд нэг төгөргөөг нэгэл. Оо нөгөө наран туяач яг нөгөө шунал нуудлаад хүм мөнгө өгөн ихээр марж авч итгэл чихэр авч итгэл амар дуулаад нөгөө айгүй олон хүн ирсэн байсан манад. Тэгээд би босоод өвчөн шанасан өнчөн айхаг өрөвдөөх сэтгэлээр гадуулсан чи юу дуудаад байгаа мэ чи одоо юу өвчөө гооч яриад байгаа чи энэ олон хүн ирсэн баг чи яасан бэлэг тэмбэрлэгүй ан хог бай чи шанха жомолцлаа өгөө гинэс битээ тэгэр за яста мэдчихгүй ш анха чи саяг жомолцнаа жомолцсон ш та чи 3 сая хүн арч байгаа өөрөө чи за та 100 мянган төгрөгтэй боллоо 300 мянган төгрөгийн төлөө үзгөө Ямар ч гэсэн би хаа байсан дээр Сэлэнг аймгаас бас зориод ирсэн чинь шархан өгөх байдаг тий. За тий. За явь. Цаг явлаа. За би анх нөхөртэйгээ танилцахдаа битэр бүжгэн дээр танилцчихсан. Аа тэгээд нам дугуй хармаалгаа токтоо таасан цаг амар чиглэж ирээл. За бүжиглийг яаж гэж. Баруун гарын минь бат гэгчнөр аль бэлхүүсээр тэврээл. Хоёлаа амар бүжиглэж явж нөгөө төгчин чихэн дээр аа чи ямар хөөхөн нүттэй хаанаас ирсэн юм бэ гэнгээд би энэ суурин дээрээ дудаг басна л. Тэгсэн чинь чихний гожиг хүрэл өвччих юм чинь. Биээр ингээд юм гүгээд амар сонин болоод Тэгэл хоёлаа ингээд цаашаа ингээд бүжиглээд яваал. За тэгэл хоёлаа танилцаал. Тэр манай хөргөн ахтай цуг ажилддаг байсан. Манайхаар орж гардаг болоод. Тэг ингээд орж гараад ахар чи эмхтэн үн чи ингээд дасад дуралд юм байна шүү дээ. Амар сонин. Нөгөөтгөө ингээд ирэхгүй болохоор ингээд харахаараа ичнэ бас. Харахгүй болохоор өгчих гээл бүр. Тэгэл нөгөөтгөө хоёлаа нэг юм танилцаал суугаал. Тэг манай ээж болохоор за хүний нутгийн бурхнаас яхаа өөрийн нутгийн чөтгөр дээр миний охин зөв сонголт хийж байгаа байхаа гэж удаад намайг суулгаж ирсэн. За одоо би нэг өнгийн ярьчих. Баянхуу гэдэг нэг амар үгээгүй ядан нөхөр ажил те. Тэгсэн чинь нэг нөхөр ээ чи одоо юм нэрчин юм баянхуу гэж яагаад юм ядан амьдрад юм. За саан чи мөнх нас өгчээд бацаанд нь жирэвсэн бачаад ах чи. Бацаанд хөөхтэй ах. Яа за их чи өнгийнуд улс дүнгэр бэст дэ шүү. Мэддэг өнгө л доо тэгээд шархан нөх юм өхийг хитгэр чи өрөвдөд шүү. Тэ за тийм. Да манай хоёр шүгс нэр үнэхээр бас гүрэж шүү. Би бол алинтийг үршээ тасраад инегээд очисон л байна. Тэр манай нэг бас нэг баян онгорын нэг нөхөр гэхдээ хүмүүс таних л байх л даа. Тэ тэр ярьж байгаа. Гэхдээ залуу байхад нэр авгаагаа нэр нэг өдөр л харахгүй бол нэр та дөрөв ярьсан шүү дээ нэр ирэхгүй болохоор санаад байл тэ. Нэг ичдэг байх. Одоо нэг өдөр л харахгүй бол нэр одоо өхмөр үйдэг гэсэн юм даа. Хизээ ирэхгүй юм бол яахгүй юм бол харахгүй бол өхмөр үйдэг гэсэн. Одоо харахаар л өхмөр санагдах юм гэж юу? Тий, наачааг амдрал авахгүй. Тэгээ манай хүн ч нэг анх намайг хөөхөн нүттэй ингэжсэн чинь одоо чи өгсөндөө муухан хараад байгаа чинь энэ их юм нэ. Юу нэг яг тэгдэг байхгүй. Хүний амдрал энэ бол яг хүн яг. За, эхлээд жоохон үйдтэй юм уу яад тэ хэмэдгүй энэ зүгээр хорвоо гэж аамаа. За. Аяа. За, үйдэж болохгүй шүү. Хадинчлуудээсээ. Бөө би үйдэг байдаг. Манай таваар ш. Би ууж уучжээ гэдэг. За, хоёр сая айгүй үүсэж байгаа шүү. Ачаа гэр үди бог хэрүүл үүсвэ. Бохгүй. Яагаад? За. 300 сая төгрөгтэй лөө. Тэгээ 300 сая төгрөгтэй. 300 сая, 500 сая. Ихчлэн ер нь нөхрөө бадсан юм шиг байна ер нь. Бадсан юм шиг. Бага байдал зүгээр. Ингээд л байна шүү дээ таашаа зүгээр.
Цагийн байдал ороо бусга шалтар болдор гэдэг нэг зохиол ихэлдэг тэр шиг зах зээлийн үед би чинь нэг ерөөс төрийн байгууллагад ажиллахгүй байгаад би ерөөс 7 дахь жилдээ одоо төрийн байгууллагад ажиллаж байгаа. Ерөнхий бол юу сургууль төмнөхлөөс тэгээд ажилгүй байж байгаад би нэг хүнээс нэг мөнгө зээлээд нөгөөдгөө өгөх чаддгүй бүр. Тэгээд нөгөө өртөө хүмүүс нэрж яхаад би айгаад байшингаасаа гүйж гараад орлонд гүг орчихгүй юу. Тэгээд манай 5 настай өхөө гадаа гүйж хаана. За ээж нь байхгүй шүү. Ээжгээ чи байхгүй гэж хэлээрэй гэсэн чинь. Оо нөгөө хүн ирвүүгүй нөгөө манай өхөн ойдоос манай ээж байхгүй гэж тэгж байна. Ээж нь хайцсан миний өхөн чинь манай ээж орлондоо бөөж байхгүй гэж хэлээд намайг барьж өгөөд тэгээд би чи яхаад нөгөө ицсэн хүн аахна гэдэг. Жишээ анхаа жоомлцсан. Таны 3 сая хүн арж байгаа. Өнөөдөр энэ студиуд 30-40 хүн арж байна. За баярлалаа. Та 500 мянган миний хувьд бол хангалттай. За сайхан байлаа. За тэгээд энэ сайхан нэвтрүүлгийн хамт олон болон телевизээ үзэн суугаа мянган мянган үзэгчд маань тий. Тотход ганд болгонд нь гад энэ дэл бадраас та тоонот цагаан ангилт нь хурин их шиг дурсаас та тарамгур жахан урсан жаргалын хур байгаас та толт хөрөн зүрхэнд нь харин их шиг буугаас байхын өлцөйтэй сайхан ярааг өргөн дөвшүүлээ. Баярлалаа. Баярлалаа. За ингээд дараагийн оролцогч Ц мөнхсөлд Улаанбаатар хотоос оролцож байгаа оролцогчийг тайлснаа өрөө. Яа сайн байна уу? Сайн байна уу? За намайг мөнхсөлд гэдэг. Тэгэхээр би хөгжимчин мэрэгчлээ. Тэгээд өнөөдөр энэ нэвтрүүлэгт хөгжимчдийн амьдралын инээдтэй юмнуудыг ярьж өөртөө тохиолдсон юмнуудыг ярьж инээлэх болно. Мөксөлдөө наашаа хард надруу харда чамаг харсан юм TikTok ч нөхөр вэ. Ах нь бас сошиалт бас хөөхөн зэтгэвтэй байгаа штэ. Мөн дээр байгаа хөтлөгчийн үүрэг чинь тийм их ярих биш байхгүй юу? Айл олох өөрлөг харуулж байна. Чи зүгээр канопал дарна танаа. Миний дөө яшиг зүгээр надруу хараа тэрчих. Ах нь хоёр канопал балбад балбад явчих. Үсээ ингээд нөгөө чихээ гаргач болмоо доо те. Тэгээ энийг TikTok дээр би яг ингэж юу ингэж нөгөө нэг чихэн чиний имиж юм байна те. За эхлэхүү. За эхлэе. Амжилт хүсье. За. За хөгжмийн зохиолч Бах гэд мэдэн те. Йоган Сепстиан Бах те. Би 5 дугаар ангидаа нэг Бахын зохиол тоглодог байхгүй. Тэгээ манай мэрэгжлийн багш би нэг амар муухай тоглоод тавтаагүй ороод тэгэл тоглоо сууж исэн чинь гэхдээ гар чи маргааштай өлтөө олгож ирэхгүй бол би чамаг өстө нэр огчин шүү гэж тэгдэх байхгүй. Тэгэл би сургууль дээр давтаж давчаад найстаа гэртээ арих гал хөгжим үжиг автобусны будлаас буугаад. Автобусны цугаал явж исэн чинь автобусны дотор ингээл би найстаа юм яг үндэ би ноотоо марцсан байхгүй. Тэгээд хүн чинь нэг ноотоо марцлаа гэж хэлж байна шүү дээ. Тэгэхгүй гинт юм ярьсан санацлаа. Яа на би баха марцсан байсан чи тэр дотор юусан хүмүүс төдөө зүгээр л ингээл над руу амар муухан харж байгаа байхгүй. Юу гол чи биштэй чи таана иний штэй чи эд чарист жаргалтай байд юм байна штэй. Вэ тэр яг ёстой өөрөө үнийгэл өөрөө дараад ах юм. Өөрөө үнийгэл дараад анхаа инелээ. За баярлаа. Та 100 сая төгрөг ажиллаа мөксөл тэ. За баярлаа. Хоёр дахь шатанд орох уу? Орё. За амжилт хүсье. Эхлээд бэлэн үү? Бэлэн. Би тэр юу нэг гараа чи наана ганцаараа суугаад байна. Би ганцаараа хөтлөө ганцаараа шүгэ явчих байгаа юм. За. Э энэ чи өстө гоё дуу эхлэе. За баярлаа эхлэе. Улаана удаан дараад цагаан тэгж жагаад тэгээд зөв ногоно дарах ёстой байхгүй юу? Мөнхсөлтөө эхлэхүү. За эхлэе. Яа на над тэр хэвдэрсэн юм шүү гайхлаа. Ийн тэр дараач эргүү минь. Ой, энэ ажиллахгүй байна.
За хөгжмийн зохиолч Бах гэдэг бол айгүй мүлжүүртэй зохиолч хгүй. За тэр нэг юм онгоо гарсан. Ингээд нэг хөдөөний залуу шууд ямар ч мэдлэг байхгүй хөгжмөжин консерваторт орно гээл. За тэгэл нэг плейт цуглал ярих гэсэн чинь нөгөө багш надаа чи наатаха яриа тэрэггүй. Чи зүгээр Бахыг ярьчих гэдэг дохгүй. Нөө залуу нь гайхаж гайхажсэн. А Бахыг бол хоёр ангил нь гээл тэгэхээр нөөдөлнө. Оо за овоо юм мэддэг нь үндэ дээл Анна Магданиэла Йоган Сипстен гэж хоёр байдаг байхгүй. Тэгэл за энэ овоо юм мэддэг нөхөр байна да гээл тэгсэн чи Бахыг чацаг алдах Бах гэж хоёр ангил наа гээд тэгээд юу? За жүжигчин баяр магна. Ийм амар хэн ич юм. Өөр болж байгаа бас гоё юм шүү дээ тий. Бас ингээд янз бүрийн одоо үгийн алдаан дээр тий. Тиймэрхүү тохиолдол над ч гэсэн өрцөндөө ер нь над байнга тохиолддог. Тий. За баярлаа. Өөрө 300 сая төгрөг очлоо. За дараагийн 500 сая төгрөгийн төлөө оролцсон нь сте. Оролцъё. За манай TikTok ч залуу. За цаашлах тусмал битээр улам хүүтэн болно шүү дээ. За. За эхлэхүү. Зүйлээ. За тэгэхэд би Турк Моцартын Турк маршийг бүгд дээр мэднэ шүү дээ. Дэр дарадам дэр дарадам дэр дара тэр удаа нэг удаа би багштайгаа бас сууж байгаа л тоглол би амар муухай тоглолтод автаагүй гэсэн чинь манай багш нааг босч ирсэн тад алах юм болов уу гэж бодлоо гэсэн чинь за чи наацаа дахиад тоглол гэдэг дөхгүй. За тэгэл тоглож исэн чинь за болохгүй наа би IT гэл тэгсэн чинь багш тэр дараа дам гэж та тоглооч чи гэж гэсэн би ингээл тоглолтой баг. Тэгэл тэгсэн чинь шууд дагзруу ирж алгангуута хуцаад байгаарэ. Зохиогоо байгаарэ. Алын шүү чамай. Тэгээд яг нэг юм. Анха. Цанха. Чи зүр дэмжилч. Аа тийм үг гэж байгаа юм штэ энэ чи. Аа гэхдээ чиний энэ амны уруулын хайрцагч ингээд ингээд алейлгч юм шиг инээлээ штэ. Жуумлцах төдөөд гэж өөрөө дандаа хэлдэг баха. За баярлалаа баяр үргээ. Төвк кухн 500 сая төгрөг. За одоо ёстой хараарай. Үргэлжлүүлье. Үргэлжлүүлэхөө те. Оо те. Цагаан байна. Цаг явлаа. За би TikTok хийж эхэлтээс хойш ингээд жүжиглэхийг амар хүсдэг те. Би од гэрэлхчийг амар дуурайдаг. За тэгэхээр би танаар дуурайж үзүүлээ. Америкийн альтера австралийн интерсити космотик түүнийг хэрглэж чадаа би үнэхээр их баяртай. Тэгээ нэг иймэрхүү маягаар би ингээд дуурайж авчаад нэг сойсоос гараад би түүц ордог байхгүй. Тэгэл тэр түүцний хахаар би тоглолчмор санагдал. Хаа нэг ундаа өгч гээл тэгэл тоглолмор санагдал. Энэ нөгөө сникерс чинь хэдий гэж асуусан чинь нөгөө ах надруу мэж гайхаж гарч харчихсан. Хамаг бол тэр ах намайг буцаа хийцэн байхгүй. Тэнгүүтээ энэ сникерс нь 750 гэд. Тэгээд нэг удаа би юу яжсэн. За тэгэхэд бид хэд ингээд байгуулгаараа ингээ хөгжимчдөөрөө ингээд явж исэн гадаа нөгөө нэг тоглолт хийгээд тэгсэн чинь манай уртын дуучин уухан замбоо гэж айгу урт тууш та нараа гэж тэгсэн чинь ингээл нэг бог зайлгч шиг болчихгүй тэгэл за энэ яг бохоо аваг байж байгаа л зайлгчлаа гэж бодвол буугаал төч хүй чи яваа гэж үгүй би сая ялаа зайлгч та гэд нэг удаа тэгчихсэн аахгүй за за эсвэл сүгэ Батаа цай наашаас бас бол энийг хэлээлээ. Өө би наач саваад унтсан баг. За баярлаа. Амар мундаг энэ чихтэй жүжигч юм биш гэсэн те. Биш. Тэгээ чамд бол жүжигчний юм зөндөө байх шиг байна. Тэгээд яг энэ хүрээд бити нөгөө урмаа хугалж гээ гэж бодоорой. Энэ бол бас нэг амар чум том нээлт гэж би баг бодож байна. Чи на юудынгийн хойш нь болгодоо. Авда. Аа яа. За амжилт хүсье. Баярлалаа. Үгүй мондог байлаа. За баярлалаа. Би нэг юм намлаг охин өгчихгүй хинтээ ингээд ингэж явах нь тий. Жиндэ байгаа л та бас. Жинд торонхой болохоор тааж байгаа маань. Үгүйс торонхой байж үтсэн л дээ. За ороод гараад ирлээ. Тэгээд жоохон фэлтчлээ. Тэгээд ингээд фэлтсэн ч гэсэндээ би дахиж бууж өгөхгүй. Тэгээд дараа чи юм гэж байгаа. Тэгэхээр хүмүүсээ намайг дэмжээрэй. Нэвтрүүлгийн ивент төгөгч Олимп банк. Ингээд манай дараагийн оролцогч К Эрмек Казахстан улсаас оролцож байгаа оролцогч. Уран зоргоор харьж чаддаг шав дэшти билэгдээ. Ка Эрмек гэж кейх. К Эрмек. Ка Эрмек. Одоо кэгэр тодтолцтой. Хайста Эрмек.
сайн байцгаана уу? Сайхан амарч байна уу? Бая хаварч байна уу? Би Астанагаас ирсэн. Ассаламу алейкум. Алейкум салам. Би багаса Казахстан руу явчихсан. Тэгээд жоохон монгол хэлээ жоохон мартчихад одоо баяжуулах гал ингээл намайг зөв ойлгоорой. Монгол баяа хэлгээд ирсэн үү? Гүү. Хаан бай. Дундгов. Дундгов. Оо за за за. Цараар үч харахгүй хар гоё байгаа шүү дээ. Байна уу? Батан байна уу? Сайхан болоод өнгөрсөн Наврызын баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Ямар зорилгоор нашаа орж ирдэг? Миний зорилго ер нь танаа тэр Макс шүү би өөрөө шүтдэг. Макс чи хүнсний цах, манаах чи маск. Аа за. Тийм үү. Энд доо. Биэр гуйсан гэд маяр магна. Тэгээд эрдэн за тийм тэгээд би таныг амар шүтдэг болсон байхгүй. Тэгээд ер нь одтгийн ер нь Монгол төрх юм бол баяр магнатаа нэг бодитор нэг ингээл селфи авах болчихлоо. Тэгээд ингээл өсөөд ирсэн байхгүй. Тэгээд Монгол дараад ирлээ. Дараа нь хүслэе чинь би илүү лээ. Бэлтгэсэн би ч үзье. Гэхдээ би бэлтгэл байгаагүй. Би ер нь энэ юмд орж ирээл ингээл таныг харчаал ингээл ингээл гарчна гэд бодож ирсэн. Таныг хараад инегээл гарна гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь нэг харсан чи өөрөө инелэх болох гэж зохиод. За альс баяр магныг оронд суучихгүй дөө. Магнаа үзүүлэхгүй дөө. Нэр юм үзүүлэхгүй мөн. Зүлнэг юм тэгэл хэлсэн. Тэгээ сайн ийсэн нөгөө Казахстанаас тэндээс Ермик яасан бэ ийсэн бэ гэж. Ой бай би зөвөр нөгөө баяр магнаа гэж ингээ харлааш тадвад нь ингээл хэсэгсэн. Та ямар вэ гэсэн. Ой яах вэ тэгэл над шиг бүдүүн 300 грамм л турхаа юм байна гэсэн чинь тэд нар хоо цаа цаа бамжилт хийгээл гэл тэгсэн. Намайг битгий эвгүй байдалд оруулаарэ. За оруулах оруулахгүй. За одоо цаг явж эхлэхээр. За явлаа. Истманд ч одоо бирүүдэ ер нь ингээл чанга байрдаг тийм усууч шүү дээ. Тэгэл тэнд нэг ус ингээл бороо их ордог тийм газар усны готлоо орж ирэл ингээл хатаж матадаг газар тэрэн дээр тгсэн чинь нэг ингээл бэр нь ингээл амар нэг авгаа хөөхдөө нөхрөө тэр нэг хөөхдөө ингээл чангатгсан байхгүй. Тэнгэл орж ирсэн чинь усны готл тэр зуухан тэр айлч идэг шүү дээ. Хөөе ингээл тгсэн чинь энэ хин бэ? Аль нь ямар мэдрэл муутай нэнийг одоо ингээл тавьчих вэ? Яачих вэ гэдэг ингээл орж ирсэн цаанаас нь хадан гэж орж ирсэн. Тэгвэл яа син дэ би мартчихжээ гэсэн. Оо. Уучлаарай, уучлаарай. Ингэ чи би авхаа мартцсан байна штэ гэж. Тэгэхгүй. Тэгэд нэг зүг. Жишээ анхаа жуумцлаа. Йоо. Мэдээм. Цоо мэна төрхтэй боллоо. Одоо өргөжлүүлж болно. Өргөжлөх юм бол уучлаарай би ихтэй яг нэг сүнгэн надад бол их юм байгаагүй. Тэгэл зүгээр л нэг баяр магна нэг жуумлцхад тийм хэцүү байгаа мó ерөөс. Мөнгөтэй зарлаг биш. Зүгээр би ямар хамаагүй байгаа биш. Чи яг нэг ихтэй шоу явуулчихсан. Аа би бүр яг чи сэтгэлээсээ дэмжиж сая 100 өгсөн чи. Энд ерөөсөө Цэ гүрийгээд байгаа байхгүй ингэж харчаад ингэ нэгэл үгүй би юу би гүрийсэй байхгүй тэгээд би энийх юм дээр чи би иний нэ чи би тааж энийх юм байхгүй шүү дээ чи үгүй тэгээд энийх гэл би зүгээр л туртлаа яриад байгаа биз дээ энэ чи тэгээд яриад байгаа даа тэгээд за минутын өчг өргөжлөх үү тааж гараа баяр магнагийн хэлэх дахиад 1 минут байна а шинэ жил за хоёр за шинэ жил санчлаа шууд ийш харч гарчихгүй За тий. Анхаа миний хажид байж их уу? Цаг явлаа. Шинэ дээр бид нар чи салют молот аваад шампанск аваад билдсэн чинь тэгэл нөгөө шампанска буудаал тэгэл нөгөө шинэ жил дээр нөгөө салют аваад ингээл буудсан чинь нөгөө ч бөх бөх гэрлэгдэл ингээл ичсэн чинь хөр шалаас тэм бүн бүн гэл тэгдэг ш. Оо ямар гоё вэ гэл дисэн чинь энэ ч зүр бүн бүн гэл аа ямар гоё яа гэж гинт өөрхийгээс харсан чинь миний салют чинь зүгээр ингээд байж идэг шүү дээ. Тэгээ ингээ гүрээч хэмдэхгүй шин бэр клэс авсан энэ болохгүй юу? За зүуд. Авга нөхөр хоёр ингээд унтчихсан байхгүй юу? Авга хоёр нөхөр ингээд унтчихсан чинь нөгөө нэг юу илээ мартчихлаа ёо ёо. Тандарчих юм аа. Мартчихлаа. А тэгсэн чинь ёо ёо тэгсэн чинь нөхөр нь алдаа авраарэ авраарэ гэж тэгсэн чинь авганы тэгсэн яатсан бэ гэсэн чинь ёо ёо би зүгээр энэ нөгөө чам дахиад чамтаа сууж штэ гэж болцсон уу гүрэцсэн үү байхаа чамтаа суучтэн ш сууж ирэх зүйлс юм тий тэгэл дуус цаан инегээд явах үгүй инегээгүй штэ би биш наач 3 4 дугаар ингээд сонсож байгаа юм байна тийм нэрийг
Эрмек цаг дууслаа. Манай шоу. За, баярлалаа. Хачилтээ. Зогоо хоцгоо. Яах хоо тайлбар. За. Нөгөө охин чинь эрэхтэй хувц давхуудаад гэдэг. За, жүшин баяр манай Казахстан даяар од боллоо. Хүүсээ солиллоо. Эмэгтэй байж гад эрэхтэй болсон нь гэдэг зураг даруулж аа. За, баярлалаа. Баярлалаа. Тэ хөтлөгч явуулаач шаша. За. Юм ярихгүй юм араас нь. Та нар чи хойноос нь юм яриад идэхсэн. Инглээ тэглээ гэж шүүмжлээд идэх ярихгүй юм уу? Шууд явуулах уу? Сэвгүй юм аа. Магна харахгүй дэлхийн хүн юм аа нэрэ тий. Казахстан дод биш тэр. Би од баймаар гүйнэ. Би домог баймаар гүйнэ. Домог юм аа. Нэвтрүүлгийн ивент төгсч Mobicom хүлээлтээс илүү. За баярлалаа Өвөрхан аймгаас орж байгаа аа сүхтэг үрийа. Санано, санано. Сасана. Маш хараач. За. Гэ хараач ээ. Аа нэлт өн юм. Аа. Хөрөнгөн гоц сурч байгаа зум инглонс мэрит тий. Хөрөнгөн нөө батламглах сургууль сурдаг. Ганьяган төлөөх хөдөлсөр сургууль сурдаг. Өөр хангахны яриа тий. Аялаг тий. Итгэхгүй. Сурдаг гэдэг. Яг амргын бол цаа яхтаг болчиход байхад яс ярд хогоо яшиг яшиг явчаа явчаа гэдэг шиг. Нилэн утгын айлгаар яриад байна уу юу? Байгаах юм үгүй. Хөрөнгөн сайн мэдгүй юм л та. Тийм үү тий. Тий. За чи ямар зөвлөгөөр орж ирж байгаа лээ? Би нөгөө манай их намайг жоохон дэмжээдтэй би өөрөө дэмжснийхэн дараа жоохон бодсоо чи орчморч юм шиг санагдаж байна. Аа. Ангийнхан чи сумлаад чи өөр. Тэгээ би өөрөө сумлагдалтай гэсэн. Сумлагдал фужингээ өрөөл ороод ирв. Тэ. Чи өөрөнгөө аль сум гинэ? Зүүн баяулаа. Зүүн баяулаа. Тэ жоохон нутгийн аялгыг жоохон гитрүүлж яриад байна уу юу? Мэдхгүй би байгаа л юм шүү дээ. Тэр дээрс дээрлэхэд юм уу? За за. Тэ билнэ үү? За билнэ. Цаг явлаа. Ахнаар нэгт билэн. Амжилт үсэ. Амжилт. Та баярлаа. Би нэг удаа оюутан болж байсан. Оюутан сард 22 удаа явд юм шүү дээ карт нь тий. Тэгээ би 22 удаа дуусаад нэг удаа ингээд оюутан гутаа хамж авчихад өөрөөх нь картыг, виза картыг оюутан ингээд хамт авчихгүй юу? Тэгсэ чи баригадад нүдүүлж исэн. Тэгээ 2-3 удаа дахиж яваад нүдүүлж исэн. Тэгээд найзтайгаа уст гадуур явжгаад манай найз нь карт болохгүй юу? Сайн оюутан болж ирээд тэр нэгс чи хөнгөлтөөс өччих гэдэг карт байсан юм лээ. Тэр нь болохоор нөгөө хөгшин хөшөлт хүмүүс явд юм шиг үлээ. Тэгээд явж байгаа манай хүн ороод уншлахгүй юу? Хөнгөлтөө зорчихч гэсэн шахна нөгөө хүн хой чиг дуудаад яасан бэ хаа гэсэн чи зүгээр юм бижиж ягаад дараад байгаа юм бэ гэхээр би бас ойлгонготой ау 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 гэд найзгаа тэггүй юу? Манай найз ойлгонготой ау ау гэд нөгөө асуусуу гэд. Тэгээд яг сандраад тань нөгөө сайн нөгөө битсэн юм аа битсэн нөгөө ярих юм битсэн биш чи сая угаацсан чи ярилцлаа. Тус. Би яг нэг юм ойлгодгоос байна хөөхгүй. Нөгөө цаг дуусаад хүмүүсийнд бүжиг хийхээр нь яагаад энийг л хийдэг бол гэж бодсон. Тэгээд дээрээс нөгөө тагцыг нь харж хагаад мэддэггүй. Тэгээд яг царай зүс нь амар бол. Царай зүс нь амар бол. Би яг гэхдээ яг чи хинлүү тий. Бүр улаасаар идэв л явж чадна. За сүхэлтэ 100 мянган төгрөгтэй. Яг танаа нутгийнхыг ойлго. Ингээд би яг сая яга энэс ингээд ингээд чи ингээд нүдгүй хүн дээр доор юм яриад дээр чи нэг нүдгүй хүн цаг гүлээд. Оо чи шууд патэл нэ. Чи хэр ууран гад очихааргүй бол. За за. За. Үргэлжлүүлгүй чи. Гү болив үл. Болио. Юу болио энэ чи. Үргэлжлэл би бол энийхэд бэлэн байна. Та энийг хэлж байгаасаа. Нэвчхүү. Би нэг уулынх сансанда хурцмаар л нэгтээ сая энэ дараа төс санснасаа жоохон гажууч. Оо гү сансаа авах зүйлгүй. Өтөөр энийг бэлэн байна. Та чи гарын дэрхээ сайхан хараад тайван. Чи хурдан ярихаараа нөгөө яриач ойлгохдохгүй. Ари тий уус би нөгөө сайхан нөгөө ажил дээр явж байгаад манай ажлынхан нөгөө би нэг гэрэмт өдрөд ажилладаг байхгүй юм. Тэгээд түргээ хэлээд тэгээд би хэлсэ чи хэл матайгаа ойлгосон.
Чүүс, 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 зуш гэдэг. Ача хурдата зургийн хэлдэг. Чүүс, чүүс, зуш, зуш. Чинаа цагаа явуулахаар явуулаач яаж үг ата. Аа. Оо. Нутаг. Йоо, яах вэ? Аавал эвгүй мэт. Эхлээ. За, эхлэрч эхлэе. За, за, санийхыг яагаарэ. 1 2 3 2 амжилт нутгийн хаан нэмчээд басна. Чүүс, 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 чүүс. Ари 15 таган таргыг ари тарган тавх. Йоо, сандрат. Би нэг хонд энэ саяхан мэдчилээд тэгээ тэр охин танилцсан мэлцээ гэж байжсан байхгүй юу? Тэгээ би танилцсан мэлцээг нэр усаа мэлцээ явж чи таг болчоор би сайн уу? Хаач ба хоолой ийсэн юм уу? Ямар бол ийсэн бэ? Хоол таарулж дээр гэсч надраа уучих хариу өгөхтэй чи эс банк үлээ явж ийт юм уу гэд тэгээ тэрнээс шин намаг гарс тэр охин намаг даарж байгаа бол би өөрчлөгдсөн ангишлэр тэгээс би нэг нон алах хөлрөд юм уу санахдахгүй байна зөө би нэг зүүл дээрээ босгосон байхгүй яага нөө ор юм ор баран талд байж байгаа ор өдөө ороо зүүл талд тавиад нөгөө зүүл дээрээ босгохоор юм яа гэсэн Тэгээ яг үнэхээр инээдтэй хүн гэж байд юм байна те. Би яг үнэхээр инээдтэй хүн гэж. Чи тэр инээгээд багсан дарах хүн сонроогас бүрөө доороос бүр. Зөвхөн хэлээд байгаа. Зүр үнэхээр үлхэн 3 сая төгрөгтэй болохоор л энэ гэн. Гэхдээ тавтлахын фаналтад би үнэхээр нэрэ нэрэ. Чи тэр чүс чүс шус хураа зөв 1 минутын дор шилжлэхэд яг 3 сая хүн инээн нэ шүү. Чи тэгэд алган дээр хэм харагдахгүй гэж би яг чам ойлгож байна л да. Чи бол ингээ харахад том уу харж байгаа юм чи одоо. Бүр ингээд анигаа харуул бүр харагдахгүй байна. Уулын ч жоохон харагдчихлээ. За. За 300 сая төгрөгтэй боллоо. 500 сая төгрөнгө төлөө. Ахгүй ахгүй одоо ч гэсэн үү. Тэр үүсчихээ. Би зүгээр инээхэд яг билэг үү. Тэр хөлдчихөд би ингээд Монгол алдчих болчихлоо. Үгүй эгүү зүгээр. Монгол хөлдсөн. Монгол хөлдсөн. Тийм. Би зүгээр үнэхээр яг чи үнэхээр инээдтэй чи бүр яг Монгол хэл чи хайгуун 200 үттэй байдаг. Тэгээд чи би мөнгө нутга. Эй дүү минь чи Jones Jones 1 минут ярьчих. Яг анх ахрууга ярьж хагаад нүрд нүдрөө нарж байгаа. За чамд бэлцээм өөр байгаа юу сте. Хөөрөө харин энэ дөр гац ихээр цаашаа мартаад их юм. Харж байгаа л ярьж таяа. Тэг цаг нь санаа зоохон багхгүй бити цагаа харж ээ. Чи зөвхөн цаг чинь баг харагдж байгаа юм уу чамд ер нь? Тэг яг энэ шиг л харагдж байгаа санагдаад байна. Батсаа тэгээд ага хүүхдийн 300 мянган хутлын байхгүй болгоёч гэдэг. Зүгээрээ зүгээр. За. Шууд мянууд яваад явах. Чи 500 мянган төрний төлөө шашаа өрсөлдөх юм уу? Өрсөлдчихв. За өрсөлд. За цагийн уудлаас шүсэх бата. За. Амжилт өсөө. За. Би ингээд батлан сурдах уу? Батлан хүүхдүүд надад юм гоё гоё хөстэй байдаг шээ. Тэгээд би нөө том цүнхтэй. Нэг удаа автобусанд ороо суухгүй юу? Тэгсэн чинь ардт нэг ахч өөр зогсож байхад би шүргэцсэн цүнхээрээ. Тэгсэн тэр хоёр шимнэлтэд энэ өстой Тэшин нуурстрд гарвал авилахчин авилахчин болно гэх зүгээр нэг хар шкаф шиг сүхнэс тод намайг авилахчин болгож ийсэн. Тэгээ тэрний биш талсан бэлгшээгээ бодоодох. Бас тэрэгч хэлсэн нь бас дэшээ. Бас дэшээ нэгтэй нэг дэшээ энэ гарчих магадaltaй юм байна даа гэж бодож ийсэн. Тэгэл бодож ийсэн. Батгаж байна. Эвгүй байна. Арай салам байна. За, 500 мянган төгрөгтэй боллоо. За, одоо нэр өстэй нэр. А, яс гэж. Одоо энэ нэмэргүй юм хаа. А. Одоо зүүс цус ч нь бол нэмэргүй л дээ. Тэг. За, зүүс зүүс. Түл тэр нэмэргүй бол тэгэл тусах юм байна. Чи сайд дээр нэг үзээд үтсэн дээр авах гэж байна. Анхаах чи энийх магадгүй хүндэр байна да. Бутаа хүндэ, бутаа хүн. Чи тэр гутлыг авч яах ч тэр гутал чам тим ирэхтэй юм уу? Аа. Тим ирэхтэй юм уу? Хуучин муу гаваа дургацсан байхгүй юу? Аа. Тэгэж шинийг авчвал бас хэдэн жилдээ яахгүй бас бэлгэжилттэй л юм болоо. Чи одоо энэ кичээлдээ Монгол хүмүүс явд юм уу? Гүй гүй барилтахаар. Муу жоохон барилтдаг байхгүй юу? Тэгэ Жохон барилддаг гэж үсвэ. Гого яг хоо. Хаяахан барилддаг гэж байна. Гого. Тэ баргалт тийм л юм, тийм л юм. За сөхтөө баяр үргээ амжилт хүсье миний дөө. 500 сая төгрөгтэй боллоо. Сайн төрөлд л үзгөө. Тэмэлж юм. За баярлаа. Ирээдүйн их аврагын гутлуудыг бид нар билж өгч байгаа юм шиг. Харин тийм тий. Магдгүй. Билгшээлтэй л юм тий. Тий.
Магдгүй л тий. Хүмүүс фан алтаа тах юм аа. Дороос сүлмөл чичрээд ин. Тэгээд чи ерөнхийдөө гочжоо бижээг л ер нь өмсдөг байх тий. Хөөс харагдчихсэн тий. Өмс нэг цогтох цогтох юм гэдэг юм уу? Хөл өмсрүүд нэ байна. Заач дисминид. Заач гараа. Яах вэ? Өөрөө мэд. Өөрөө мэд. Бид нар бол одоо ямар ч одоо хэлэх хэрэг байхгүй. Болж явах. Эргүүний зам зүг дараа болохгүй л үү. Ингэж хэлээч. Заача. За чи нэг цепиг онгож өгсөө. Энд л гахгүй яг юм яах вэ? Одоо явж байна дээ. За мөнгөөр одоо явш. За. Хөргөн царайтай дээ. Өчигөрөн. Яа. За анхаа хэцүү байгаас тийг урдаас яг иймэрхүү доттолгоо игээд гарчаа. Хэцүү юм байна те. Яг багц шиг амархан байдаг юм байна. Тэгээд янз бүр хүмүүс орж ирж байгаа шүү дээ. Тийм байна. Яг би дандаа нөгөө дагснаас нь харж ирсэн. Скуу нөгөө телевизээр харж авах нэг үнцэг болгоо өөр ах шиг байна те. Энэ игнэнээс үзэж байгаа хүмүүс, тэр игнэнээс үзэж байгаа хүмүүс шал өөр ах шиг байна те. Та нар бол ихэвчлэн одоо өгзөгөнд орвол харж байна шүү дээ те. Саяын залуу гэхдээ бас урдаасаа ч бас ялаг батаахыгаа харж байгаа юм даа та нар. Заа ингээд тайзнаас муугаад байгаа дэрлээ дотор маш халуун байна. Ингээд 500 мянган төгрөг хожлоо. Маш баяртай байна. Мэдээж шатууд маань ус нэг амархан байсангүй. Тэг мэдээж өөрөөх нь шатлаа ингээд шатаж ус. Хэлэг шатлаа ингээд хамаг дэмцсэн анги хамт бүлэнтэй ус маш их баярлж байна. Ингээд та бүхнийг оролцоо гэж үрж байна. Мөнгө ч ус амархан юм биш үү? Гурван сая инээд шоу нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлж байна. Ерхий ивэнтч Голомт банк хүлээлтээс илүү Mobicom инээд байгаа газар эрүүл нийгэм үргэлж оршдог. Баярлалаа та бүхэндээ.